Дэлхийн хүчирхэг компаниуд хэрхэн байгуулагдсан бэ? Google, Apple, Amazon, Harley Davidson, Disney гэх мэт өнөөгийн алдартай томоохон компаниуд бүгд анхны гараагаа гаражаас эхэлж байжээ. Өөрөөр хэлбэл, орчин үеийн хэдэн тэрбумаар нь ашиг олдог компаниудын эхлэл бүгд тааруухан байсан гэж хэлж болох юм. Тэгвэл та дараах нийтлэлийг сонсоод урам зориг авч хувийн бизнесээ эхлүүлээрэй. 1. Taco Bell, 1962 он. Taco Bell компанийн үүсгэн байгуулагч Глен Белл нь гадаа хот дог зардаг байх үедээ замын эсрэг талынхаа Мексик рестораныг байнгын урт дараалалтай байхыг хардаг байжээ. Түүнээс урам зориг авсан тэрбээр рестораны эздээс бага зэргийн туслалцаа авч жорыг өөрчлөн өөрийн таког хийж эхэлсэн байна. Улмаар Глен Белл 1964 онд Taco Bell нэртэй ресторанаа нээхээс өмнө 1951-ээс 1952 оны хооронд гадаа зогсож такогоо зардаг байжээ. Гэхдээ удалгүй түүний ресторан маш хурдан өргөжиж, 1967 он гэхэд 100 дахь салбараа нээсэн юм. 2. Subway, 1968 он. 1965 онд 17 настай Фред Делука түргэн хоолны газартай болохоор зориглож өөрийн гэр бүлийн найз Питер Бакээс 1000 доллар зээлж байжээ. Тэгээд хоолны газраа нээж, эхэндээ Pizza Submarines гэж нэрлэж байгаад хожим нь Pizza Subway болгон өөрчилсөн юм. Пит бол түүнд 1000 доллар зээлдүүлсэн найз билээ. Харин 1968 онд тэрбээр нэрээ богиносгон Subway болгож байсан ажээ. Гэвч Фред саад бэрхшээл, дампууралтай нүүр тулж 1978 онд бизнесээ зогсоож байсан хэдий ч буужиглэгүйгээр ажиллан 1987 он гэхэд 100 дахь салбараа нээж чадсан билээ. 3. Harley Davidson, 1903 он. 1901 онд ижил хоббитой ах дүү Дэвидсон болон тэдний найз Харли нар өөрсдийн шинээр зохион бүтээсэн дөрөөгүй мотоциклоор Лоукигийн толгодын дээгүүр явах туршилтаа хийгээд бүтэлгүйтэж байв. Гэсэн ч тэд бууж өгөлгүйгээр дахин шинэ машин зохион бүтээхээр оролдож эхэлжээ. Улмаар залуус Дэвидсоны арын хашаанд өөрсдийн шинэ загвараа угсарч 1906 онд анхны үйлдвэрээ байгуулж тэр жилдээ 50 орчим мотоцикл үйлдвэрлэж чадсан юм. Тэдний бизнес маш амжилттай явагдаж Америкийн хоёр томоохон мотоциклын үйлдвэрийн нэг болсон төдийгүй их хямралын үеэр ч дампууралгүй үлдэж чадсан билээ. 4. Boeing, 1930 он. Америкийн худалдаачин гуайлан, дүнз, модон материал зардаг Уильям Боинг Америкийн Нэгдсэн Улсын тэнгисийн цэргийн инженер Жорж Конрад Вестервелдтэй хамтран 1916 онд Pacific Aero Products компанийг үүсгэн байгуулж анх Boeing 1 загварын онгоцоо үйлдвэрлэж байжээ. Гэхдээ тэд 1917 онд нэрээ Boeing Airplane компани болгон өөрчилсөн бөгөөд Америкийн Нэгдсэн Улсын тэнгисийн цэргийн захиалгаар 50 онгоцыг амжилттай зохион бүтээж байв. Харин дэлхийн нэгдүгээр дайн дууссаны дараа Boeing арилжааны нисэх онгоцны буудал барихад анхаарлаа төвлөрүүлж эхэлсэн юм. 5. Walmart, 1962 он. 1945 онд бизнесмен Сэм Уолтон хямд үнэтэй дэлгүүр нээж ашиг багатай зах зээлд өндөр үнэтэй борлуулалтыг хийх болжээ. Тийм ч учраас худалдан авагчид нь хамгийн хямд бараагаар хангагч хэмээн тэрэнд талархдаг байсан юм. Харамсалтай нь түрээсийн үнэ дэндүү өндөр байсан тул тэрбээр нэг бус удаа алдагдал хүлээж байсан ч дахин дэлгүүрээ ажиллуулж Walton's Five and Dime гэж нэрлэж байв. Хамгийн анхны Walmart хямдралтай дэлгүүр 1962 онд нээгдэж байсан бол 5 жилийн дараа гэхэд 24 салбартай болж 12.6 сая долларын борлуулалтыг хийсэн байжээ. Түүнчлэн Walmart нь өнөөгийн хамгийн их ашиг орлоготой компаниудын нэгээр тодорч 2.2 сая ажилтнтайгаараа дэлхийн шилдэг хувийн ажил олгогч компаниар нэрлэгдэх болсон юм. 6. Burger King, 1953 он. Макдоналд ах дүүсийн анхны дэлгүүрт зочилж сэдэл авсан Кейт Крамер болон түүний эхнэрийн ах Мэтью Бернс нар 1953 онд анхны ресторанаа нээж Insta Burger King гэж нэрлэж байжээ. Гэвч 1954 онд тэдний бизнес санхүүгийн бэрхшээлтэй тулгарх үед Давид Эдгертон, Джеймс Макломор нар компанийг худалдан авч Burger King гэж нэрийг өөрчилсөн юм. Түүнчлэн 2018 оны 12 дугаар сарын 31-ний байдлаар Burger King 100 улсад 17,500 гаруй салбараа нээсэн байжээ. 7. Coca-Cola. 1912 он. Америкийн Нэгдсэн Улсын эм зүйч Джон Стид Пембертон 19 дугаар зууны сүүлчээр шинэ төрлийн ундааг зохиож 1888 онд нас барахынхаа өмнө Америкийн бизнесмен, эм зүйч Аса Григс Кандлерт 1750 долларын үнээр ундааныхаа эрхийг зарсан байдаг. Гэвч тэрбээр дампуурлын ирмэгт хүрч маш их цаг хугацааг зарцуулж эрүүл мэндээ хүртэл золиослсны эцэст түүний үүсгэн байгуулсан компани олон тэрбум долларын үнэд хүрч чадсан юм. 8. Levi Strauss and Co. 1880 он. Анх Леви Штраус Нью-Йорк дахь ах дүү нараасаа хувцас, ор хөнжлийн даавуу, сам, цүнх, гар нүрний альчуур зэрэг бараануудыг татан импортлож борлуулах болжээ. Дараа нь тэрбээр майхан джинс зэргийг үйлдвэрлэж эхэлснээр Латвийн цагаач оёдолчин Якоб Дэвис түүнээс бараа худалдан авч орчин үеийн джинсний загварыг гаргаж байлаа. Гэвч Якоб Дэвис энүүгээрээ патент авахыг хүссэн боловч мөнгөгүй байсан тул Штраустай хамтран 1874 онд цэнхэр джинс үйлдвэрлэх эрхийг авч байсан ажээ. 9. Ford. Ойролцоогоор 1900-аас 1921 он. Генри Форд бага наснаасаа гэрээсээ явж 1893 онд Детройт хотын Эдисоны компанид ерөнхий инженерээр ажилд орох хүртлээ хэд хэдэн автомашины компанид ажиллаж байжээ. Тухайн цаг үед машин нь зөвхөн баян хүмүүсийн хэрэглээнд тооцогддог байсан ч Хенри машиныг хүн бүрт хүртээмжтэй болгоно гэдэгтээ итгэдэг байсан юм. Тэрбээр энэхүү мөрөөдлөө биелүүлэхийн тулд 1899 онд Детройт автомашины компанийг үүсгэн байгуулж 1901 онд Хенри Форд болгон нэрийг өөрчилжээ. Түүнчлэн дөнгөж гарааны бизнесээ эхлүүлсэн бусад хүмүүсийн л адил Хенрид саад бэрхшээл тулгарч компаниа орхиж байсан түүхтэй. Гэхдээ түүний урам зориг мохоогүй тул өнөөдрийн бид бүгдийн мэдэх Ford Motors компани бий болж байсан юм. Үүгээр ч зогсохгүй тэрбээр мөрөөдлөө биелүүлж жирийн ч хүмүүс худалдаж авч чадахаар боломжийн үнэтэй машинуудыг үйлдвэрлэж чадсан билээ. 10. Wendy's. 1969 он. 1950-ад оны дундуур KFC-г үүсгэн байгуулагч хурандаа Харлан Сандерс рестораныхаа франчайзуудыг зарахын тулд Форт Вэйн хотод очжээ. Вендигийн үүсгэн байгуулагч тэргүүн тогооч Дэйв Томас үүнийг мэдээд Сандерстай хамтран ажиллахаар очиж уулзсан ч эхлээд татгалзсан хариу авсан юм. Гэсэн ч Томас олон шинэ санаа гаргаж тэдгээр нь KFC-г ашигтай ажиллахад хүргэж байжээ. Улмаар тэрбээр 1968 онд KFC-гийн дөрвөн рестораны борлуулалтыг өсгөж хувьцааг нь Сандерст 1.5 сая доллароор буцааж худалдсан гэдэг. Харин Томас тэр мөнгөөрөө дараа жил нь Вендиг байгуулж 8 настай өөрийн охин болох Мелинда Лов Вендигийн нэрээр нэрлэх болсон байна. 11. Pepsi. 1915 он. 1893 онд Америкийн Нэгдсэн Улсын эм зүйч Калеб Брэдхэм эмийн сандаа хоол боловсруулалтыг дэмжих ундаа хийж түүнийг Брэдийн ундаа гэж нэрлэжээ. Гэсэн ч тэрбээр 5 жилийн дараа нэрээ Pepsi Cola болгон өөрчилсөн юм. Грекээр хоол боловсруулалт гэдэг үг нь Pepsi гэх үгтэй төстэй дуудагддаг бол Cola нь кола модны самрыг илэрхийлдэг ажээ. Улмаар 1904 он гэхэд энэ ундааны борлуулалт жилдээ 19,848 галлон болж өссөн байдаг. 12. Amazon. 1999 он. Amazon-ы үүсгэн байгуулагч Джефф Безос нь Wall Street компанийн дэд ерөнхийлөгчээр ажиллаж байгаад интернет худалдааны салбарт орохоор шийджээ. Тэгээд гэрийнхээ гаражаас компани эхлүүлж түүнийгээ Cadaver гэж нэрлэсэн байна. Гэсэн ч хэдэн сарын дараа Джефф Безосын хуульч нэрийг зохимжгүй байна гэж хэлсэн тул тэрбээр нэрээ өөрчлөхөөр шийджээ. Ингээд түүний хувьд компани нь ер бусын бусдаас өөр сэтгэл төрүүлж байсан тул Джефф Безос Amazon гэж нэрийг сонгосон гэдэг. Мөн Amazon нь анх зөвхөн онлайн номын худалдаа байсан бол одоо бид бүгдийн мэддэг олон төрлийн бараа борлуулдаг онлайн худалдааны сайт болсон билээ..